Өглөө өдрийн орой мэнд Сомельетрийн гарыг хаанаас авах вэ гэдэг бас танилцуулгыг хийгээд өгчихье гэсэн бодолтой байна. Оби Рон Цэг MN. За, сомельетрийн гарыг Монголд албан ёсны эрхтэйгээр зарж байгаа газар нь болвол Hobby Drone цэг MN байгаа. Hobby Drone цэг MN дээр дроны FPV төрлийн дроны эд ангиу, дагалдах хэрэгслүүд ер нь бүгд байдаг. За, миний та бүхэнд хамгийн эхэнд ер нь аваад нисэж байх, сонирхоод нисэж байх ч юм уу те. Яг энэ төрлийн дроныг санал болгохоор болвол би энэ Beta FPV Air 65 буюу энэ уралдааны дроныг аваад гэртээ ч тэр гадаа ч тэр симулятор дээрээ ч тэр энэхүү гараа холбоод нисэх боломжтой учраас энэхүү сетийг ер нь та бүхэнд санал болгож байна. За, энэхүү сетээр та бүхэн маань юу юу хийх боломжтой вэ гэх юм бол симулятор дээр жишээлэх юм бол нисэж болж гин. За, аль эсвэл магадгүй гадаа ч юм уу те симулятор дээр нисээ. За, би ерөнхийдөө яг FPV төрлийн дроноор нисэж чадж гэнэ чадахгүй байна гэдгээ үзэхийн тулд энэ жижиг Air 65-аараа нисээд гадна ч тэр дотор талд ч тэр аль алин дээр нисээд явах бүрэн бололцоотой дрон юм байгаамаа. Тэгэхээр та бүхэн маань хобби дрон CGMN рүү ороод энэхүү дроны сетээ захиалаад авах бүрэн боломжтой. Энэхүү дрон маань юу юутай ирдэг вэ гэхлээр сетээрээ болвол дрон нь ирнэ, контроллер нь ирнэ, гогл нь ирнэ, цэнэглэгч нь ирнэ, USB нь ирнэ. За, 5 ширхэг батарейтай ирдэг санагдаж байна. За, ингээд та бүхэнд бяцхан дрон гэдэг энэ FPV төрлийн дронуудаас нь ингээ харагдаж байна. За, энэ дээр жишээлэх юм бол сетээрээ болвол энэ 900 мянган төгрөг гэж байгаа юм байна. 900 мянган төгрөгнийх нь энэ сетийг уул нь сая 50 мянга байсан. Тэгээ 900 мянган төгрөг хямдарсан байгаа юм байна. За, энэ дээр ингээ бүх мэдээллүүд нь байгаа. Та бүхэн маань бас өөрсдөө ингээд ороод илүү дэлгэрэнгүй мэдээллүүдээ аваарай. За, энэ дээр жишээлэх юм бол ингээд дрон байна гогл нь байна, контроллер байна, USB байна, цэнэглэгч нь байна. 1 2 3 4 5 ширхэг батарейтай юм байна. Тэгээ өөрийн гэсэн жижиг юм багаж төлүүдтэй байна. Тэгээ танилцуулга юу н гарын авлагатайгаа юм байна. Та бүхэн Beta FPV-гийн Air 65-ыг авахар болох юм бол Hobby Drone CGMN рүү хандаарай.